видеогоо хоёулаа нэгэн асуултыг асууж эхлэе. Чиний мэдэх, чиний төсөөлж чадах хамгийн жижиг зүйл юу вэ? Магадгүй чи атом ч юм уу, электрон ч юм уу, протон ч юм уу ямар нэг юм бодож байгаа байх те. Тэднэрийг чи бодож ивэл яг зөв. Наадханд чинь хурж очих хамгийн жижиг хэмжигдэхүүн бол нано гэдэг хэмжээс байгаа. За гэхдээ чи яг үнэхээр хамгийн хэр жижиг вэ гэдгийг төсөөлж чадчихна уу? 10-ын хасах 9 нано 10-ын хасах 9 метр гэдэг маань үнэндээ хэр жижигхэн хэмжээ юм бэ? Надад бол ерөөсөө төсөөлөхөд амар хэцүү байсан хамгийн анх. Одоо ч гэсэн төсөөлөхөд хэцүү. Яа гэхээр бид нэр бактери, вирус зэрэгчнүүдээрээ харж чаддаггүй ямар ч жижиг гэдгийг мэддэг. Хэд дахин жижиг гэдгийг мэдэх бол маш хэцүү байдаг. Тэгэхээр энэ ойлголтыг өгөх юм бол бүгдээрээ одоо энийг видеог харж үзцгээе. Энэ видеон дээр хэр жижиг вэ гэдэг талаар нь харагдана. Hey, do you know what nano means? It means small, very small. It is 1,000,000 times smaller than the smallest measure on a ruler. If you want to get an idea of how small a nanometer really is, you'll need to take a piece of hair from your head. Go on, it won't hurt. Got it. Now take a good close look at that strand of hair. Not much to look at, is it? If we were to shrink you down, smaller than the smallest thing you can see with the naked eye, you will find that your piece of hair starts to look a lot more interesting. You are now about the size of a red blood cell. Your strand of hair is a massive tree compared to you. Even at this size, you're still about 1,000 times too big to be considered nano. To get you down to the nanoscale, we will have to shrink you to about 100 nanometers tall. Hey, where are all the lights? You are now smaller than the wavelength of visible light. You are practically invisible. But for the sake of demonstration, I think we should turn on some lights. At this size, the red blood cell is 1,000 times bigger than you are. It is like an enormous stadium. Welcome to the nanoscale. You could probably hold a common cold virus in your hands quite comfortably now. The rhinovirus is only about 30 nanometers across and is nearly impossible to see next to the red blood cell. A red blood cell is too big to be considered nano. However, it's made up of all kinds of nanomaterials. If you were to look close enough, you would see that the outer walls of the cell are stabilized by a flexible, mesh-like protein skeleton. The bars and connectors that make up this mesh are considered part of a nanomaterial. Without these reinforcing nanostructures, the cell would be much more fragile and not nearly as flexible. It wouldn't stand a chance in your body. Everything is made up of nanomaterials. Nanomaterials are an arrangement of molecules and atoms that, when combined, create stable building blocks that can be made into larger, more complex materials and structures. Which is pretty much everything, including this little piece of hair. I bet you didn't think there was so much going on in such a small amount of space. Nano хэмжээсийн талаар тодорхой хэмжээний ойлголтыг авч авцсан чамайг төсөөлсөн гэдэгт итгэлтэй. Тэгэхээр атом болон одоо молекулын хэмжээнд өөрчлөлтийг оруулснаар янз бүрийн материал гаргаж авч байгаа тэрүүгээрээ янз бүрийн шинэлэг дэвшилтэнд хүрж байгаа тэр технологиг нанотехнологи гэж нэрлэж байгаа. Нанохим нь химийн салбарын сүүлийн үед маш хурдцтай хөгжиж байгаа. Ердөө 1960 оноос л үүсгэн тавигдаж эхэлсэн ч гэсэндээ одоо хөгжлийн маш эртэмтэй шатн дээрээ явж байгаа. Тийм сонирхолтой химийн шинжлэх ухаан, физикийн шинжлэх ухааны салбаруудын нэг байна. Тэгэхээр наноматериал нь атом болон молекулын түвшинд өөрчлөлтийг оруулж тэдний одоо дотоод холбоог нь илүү сайжруулснаар гадаргуугийн одоо шинж чанарыг нь маш юм сайн болгож өгдөг нано композит гэсэн үг байх нэ. Бүгдээрээ нано одоо продуктуудын тухай жишээ авч үзье л да. Нано ийм спрей буюу cover гэж байдаг. Түүнчлэн титанийн оксидоор хийгдсэн нано шил гэж байгаа. Энэ шил нь ямар вэ гэхээр мэдээж өндөр барилга болон одоо Японд бол нано технологийн судалгаа маш эрчимтэй хийгддэг. Америкт
маш сайн хийгддэг. Солонгост бас нэг маш том лаборатори байдаг. Тэгэхээр эдгээр маань өндөр барилгын одоо шилийг ингэж угаад цэвэрлэх амар хэцүү байдаг тий. Тэр бүхэнд зориулсан нано одоо шил гэж байгаа. Энэ шил маань болохоор титаны оксидоор хийгдсэн гэж түрүү хэлсэн. Нар, салхи, шороо гэх зэрэг зүйлсийг өөр дээрээ тогтоохгүй, хэр буртыг тогтоохгүйгээр шууд нөгөө молекулын түвшинд нь эмгүүлгэр болгоод юу судалгаагийн нөгөө нэг холбооных нь уртыг нь тааруулсан болохоор ийм гоё болж өгдөг гэсэн. Ерөөсөө муухай авдаг гэсэн үг байна. Тэгэхээр энэ шилнээс гадна бид нэр төвшөө хийгдэж байгаа юм хэмээл нано тийм хувцсны материал байдаг. Энэ материалаар хийгдсэн одоо хувцснууд маань одоо сунахгүй, урагдахгүй, хэрэгтэхгүй гэсэн маш олон давуу талтай боловч энэ бас амар сайн гүйцэд судлагдаагүй маш их судалгааны шатн дээр явагдаж байгаа ийм төрлийн материал байгаа. Өөр гэх юм бол одоо усны асуудал маань дэлхийн одоо асуудал болж байгаа. Тэгээ усны бохирдол, цэвэр усны хомсдол, далайн усыг хэрхэн цэвэршүүлэх үү гэдэг асуудал маань. Тэгэхээр нано фильтртэй ийм ус шүүгчүүд байдаг. Эдгээр ус шүүгч нь болохоор маш юм тийм бохирлогдсон, бохроос гарч ирж байгаа усыг цэвэрлээд уух боломжтой ус болгодог гэдэг. Гэтэ айгүй амар санагдаж байгаа сте шууд ууж чадахгүй юу. Гэтэ тэр төвшөнд нь цэвэрлдэг. Яагаад гэхээр тэр шүүлтүүрийн цавсаар зөвхөн усны молекулаар нь бусад бохирдлууд маань шүүлтүүл дээр үлдчихдэг. Болохоор тэр усыг дээд зэргээр цэвэрлдэг гэж үздэг. За энэ болохоор нано хэмжээс маань мэдээж атом молекулын түвшинд хэмжээд байгаа. Энэ та нарт юу харагдаж байна? Юу гэж бодож байна? Энэ бол double helix байна тий DNA-ийн. Энэ double helix буюу бид нар одоо чамайг өөрөө мэдээгүй чи энэ видеог үзээ сууж хахад чиний дотор мутацууд байнга явагдаж идэг. Буруу кодлогдууд маш их явж байгаа. Яагаад гэхээр бидний бие өдөрт хэдэн зуун сая удаа уураг ингэж нийлэгддэг, репликац явагддаг. Тэдгээр болгондонд маань алдаа гардаг. Тэр алдаагаа бидний өөрийнээс ингээд засаа яваад идэг гэсэн үг байна. Тэгэхээр энэ алдаанууд маань хэрвээ засагдахгүйгээр явчих юм бол цаашаа хавдрын эс болон өрөвсөж өөрчлөгдөн биднэрт талаараа мутант эсүүд үүсэх магадлалтай байдаг. Харин одоо гараад байгаа вирусын халдварт өвчин буюу коронавирус байна. Коронавирус болон илэгний Б вирус, HIV болон бусад төрлийн вирусын өвчнүүд эмчлэгдэхэд яагаад хэцүү байдаг вэ? Бактери болон вирусын ялгааг ямар ялгаатай гэж бодож байна. За тэгэхээр бактери, вирус хоёр гэдэг маань хэмжээний хувьд нэгдүгээрт ялгаатай. Бактери гэдэг маань эс шиг ийм том хэмжээтэй, вирус гэдэг маань болохоор маш жижигхэн эс дотор шимэгчилж амьдардаг тийм жижигхэн зүйлийг хэлж байгаа тийм. Тэгэхээр бактери гэдэг маань өөрийн эргэтнүүдтэй, эргэтэн тогтолцоотой, өөрөө өөрийгөө тэжээгээд явах чадвартай учраас бидний бүтээгдсэн антибиотик буюу им нь зөвхөн тэр бактери сонгомлоо үйлчлээд бактерийн гаралтай өвчнүүдийг бид нэр эмчилж чаддаг тийм үү, ангаах ухааны шинжилгээ. Гэтэл вирус гэдэг маань маш жижиг, өөртөө ямар ч эргэтэн тогтолцоогүй, өөрийнхөө амьдралыг хэвийн хангаж явахын тулд ямар нэгэн хүний биеийн эрүүл эд дотор амьдраад тэдгээрийн эргэтэн системийн тогтолцоог өөртөө ашиглаж идэг тийм хоруу чанартай жижигхэн бичил организм хэлж байгаа. Тэгэхээр гаднаас нь хараад энэ вирустэй эсүү, энэ амьд одоо ямар ч халдварлагдаагүй эс мөн үү гэдгийг бид нэр ялгах боломжгүй болохоор вирусын өвчнийг эмчлэхэд маш хэцүү доголдолтой байдаг. Нэг бол бид нэр бүх эсүүдээ устгах хэрэгтэй болно. Үгүй бол аль нь ч устгахгүй байх хэрэгтэй болно. Тэгэхээр бидний вирусын эсрэг өвчний авж байгаа арга хэмжээнд тархалаагаа дэмжих буюу тэдгээр эсүүдтэй тулдах чадварыг нь нэмэгдүүлэхээс өөр аргагүй байдаг гэж одоогоор үздэг. Гэтэл нано файбер буюу нано технологи нь яаж энэ бүхэндээ тэмцэж ийн вэ гэхээр энд бол бидний эс харагдаж байна тий, хучуур эс харагдаж байна. Энэ хучуур эс дотор байгаа тэр вирус болон хавдрын эс нөгөө мутацид орсон эсийг маань нанофайбер буюу нөгөө нэг маш жижиг атомын түвшинд байгаа файбрууд нь нэвтэрч ороод зөвхөн тэр хоруу чанар үүсгэж байгаа эс буюу вирусаа дотор нь үйлдвэрлэгдээд байгаа муу уургуудаа ингэж ялгаж авах боломжтой гэдэг маань судалгааны одоо шатн дээрээ явагдаж байгаа. Хэрвээ энэ бүхэн энэ нано технологийн судалгаа маань эрчимтэй цаашид хөгжөөд явах юм бол бид нэр ихэнх өвчнөөс салах, бидний хизээж хэмжилж чаддаггүй анагаах ухааны маш хэцүүр тооцогддог вирусын өвчнүүд болон хавдруудыг эмчлэх бүрэн боломжтой гэж үздэг. Мөн сүүлийн үед ч гэлтгүй ер нь маш удаан хугацааны туршид хиймэл үе шилжүүлэн суулгах, хиймэл эргэтэн шилжүүлэн суулгах хагалгаанууд маш эрчимтэй хийгдчихсэн. Энэ хагалгаанууд хийгдэж эхлэхэд ямар хүндрэлүүд байсан бэ гэхээр эд эс нь заавал хоорондоо тохирсон байх хэрэгтэй байдаг. Энэ маань тохироогүйгээс болоод тухайн суулгасан эргэтнээ хүний өөрийн тархлааны эсүүд гадны биед байна гэд устгах тохиолдол маш их байдаг. Харин нано материалаар хийгдсэн
эдгээр нь эд эстэй хамгийн сайн тохирж өгдөг. Хамгийн сайн тохирсноороо болохоор тэгж устдахгүй эдийн тохиргонд яг өөрийн юм шиг таардаг гэсэн үг байна. Яагаад гэхээр юу вэ? Атом молекулын түвшинд нь сайжруулалтыг хийсэн байгаа гэсэн үг байна. Тэгэхээр бүх юм маань сул талтай байдаг тий. Тэгэхээр нано технологи маань сул талтай. Сул талыг энэ чи юу гэж бодож байна? Сул тал нь гэх юм бол сул тал нь яг бүрэн судлагдаагүй байгаад оршиж байгаа. Гэхдээ одоогоор мэдэгдэж байгаа сул талууд нь гэх юм бол нано партиклууд буюу нано жижиг хэсгүүдээр ингээд амьсгалсан лабораторийн цагаан одоо хулганууд байна тий. Хүн дээр бол мэдээж туршилт хийж болохгүй шүү дээ. Тэгэхээр тэр хулгануудын маань үргэлжлэлийн процесс ихсэх, уушгинд нь янз бүрийн үргэлжлэл хатгалгаа үүсэх мөн арсны хөгшрөлийг хурцгах, ус унах зэрэг шинж тэмдгүүд ер нь бол илэрч байгаа. Цаашдаа ямар хоруу чанартайг нь бид нэр мэдэхгүй байгаа. Яг хунцар дэлхийд анх үйлдвэрлэгдсэндээ адил хунцар гэдэг материалыг хүмүүст төрөлхтөн анх гаргаж авчууд вау ямар хямдхан ямар гоё бүх юмд ашиглаж болохоор материал бэ гэж амар баярлж исэн ч гэсэндээ одоо хунцар хог хаягдал одоо болтолтой 1900 оны ихээр үйлдвэрлэгдсэн хунцар одоо хүртэл дэлхий дээр байгаа. Тэгэхээр бид нэр нано технологид мөн ямар хоруу чанар байгаа гэдгийг хэлж мэдэхгүй эдгээр маань судлагдж байгаа. Химийн шинжлэх ухааны маш сонирхолтой нэг салбар бол нано хим байгаа шүү гэж хэлсэн. За тэгээд чамайг гэртээ илүү дэлгэрүүлж уншихыг хэрвээ хүсэх юм бол карбон нано туб гэдэг сэдвийг сонирхож судалж үзээрэй гэж хэлээ. Карбон нано туб гэдэг нь карбоны атом бол маш гайхалтай атом тийм. Органик хими, хүний амьд бие организм бүх найрлаганд ордог маш олон холбоо үүсгэх чадвартай, олон хувилах чадвартай ийм атом байдаг. Тэгэхээр карбон нано туб гэдэг нь юугаараа онцлогтой юунд хэрэглэгддэг? Яагаад карбон нано туб нь ийм алдартай болоо яваад байгаа гэдэг талаар илүү дэлгэрүүлж уншаарай гэж хэлээ. Эцэст нь хэлэхэд болохоор нано гэдэг маань хамгийн жижиг хэмжигдэхүүн байна. Бид нэрийг мэдж байгаа, одоогоор мэдж байгаа. Энээс жижиг хэмжигдэхүүн цаашдаа гарахыг хэмж үүсэхгүй тийм ээ. Тэгэхээр жижиг өөрчлөлтүүд маань ямар том үр дүнд хүрдэг вэ гэдгийг нэг жишээ байна. Тэгэхээр small is a big гэд өнөөдрийн хичээлээ дуусгая. Баяртай дараагийн хичээл болтол.